Овсон Баймаг дах гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас эрх хандлага эрүүл оюутны сурагчид сарын аяныг гамшиг бус гайхамшиг бүтээцгээ урандаар зохион байгуулж байна. Оюутны залуучуудыг эрх хандлагад уриалж хорц зуршлаас урьдчилан сэргийлэх арга замын талаар сурталчлан таниулах, эрүүл мэндийн зөв зан үйлтэй холбоотой мэдээллийг хүргэх, эрүүл зөв дадал хандлага зуршилтай болоход нөлөөлөх зорилгоор үйл ажиллагаанууд зохион байгуулагдаж байгаа юм. Эрх хандлага эрүүл харилцаа сэдвээр лектор Арын Болд өсвөр үеийн залуучуудыг хэрхэн хандлагаа өөрчлөх, бусдыг болон өөрийгөө хэрхэн өөрчлөх, бусдын хүндлэлийг хүлээх, хүсээгүй үйлдэлээс өөрийгөө хэрхэн авч гарах, бусдад хэрхэн зөв үлгэр дуурайлал үзүүлэх вэ зэрэг агуулгын доор нийт 250 гаруй оюутан залуучуудад лекц уншлаа. Мөн оюутан сурагчдын дунд ааха тэмцээний хилэлцүүлгийг зохион байгууллаа. Гэр бүл хөгж залуучдын хөгжлийн газраас эрг хандлага эрүүл оюутан сурагчд гэсэн нэг сар аяны зарлаад нэг сар хугацаанд бид нар тодорхой ажлуудыг төлөвлөд хийж байна. За өнөөдөр бид академик төвшний боловсролыг ерөнхий боловсролын сургууль, ихтэй сургуулиудын төвшөнд бол нэлээдгүй явуулж байгаа. Гэтэл нийгэмд өгүүлгэж байгаа хамгийн чухал зүйл бол ялангуяа өсвөр үе залуучуудын хувьд бол харилцан хандлагыг төлөвшүүлэх явдал нэлээд түгээмэл байгаа. За ер нь бол хүүхэд бүр те математикч, инженер, багш болох алгүй хүн бүр нийгэмд аав ээж болох учраас хүүхэд бүрийг амьдрал зөв бэлтгэгдсэн иргэн болгож төлөвшүүлэх нь бидний хэцээ зорилго байгаа. За өнөөдөр бол нийгэмд мэддэг боловсралтай иргэн гэхээсээ илүүтэйгээр хандлагын боловсралыг илүү их үнэлдэг болсон байна. Тэгэхээр бид өнөөдрийн лекцээрээ олон улсын лектор, сэтгэлзүйч Арын Болдыг урьж өсвөр насны нийт 250 орчим хүүхдэд энэ хүн үнцэнтэй лекцийг хүргэлээ. Цаашдаач бид одоо энэ чиглэлээр нэлээдгүй ажлыг хийж гүйцэтгэх болно. Өнөөдрийн сургалтанд ангийнхаа нийт хүүхдүүдийг мөн 11-12 дугаар ангийнхан 9-р ангийнхаа нийт сурагчдыг одоо хариуцсан авчирч энэчээ суулглаа. Тэгээд энэ лекц нь надад маш их таалагдлаа. Өнөөдөр сурагчид Монголын нийгмийн хүмүүс дандаа мэдлэг боловсролыг ярьдаг тийм хүний сэтгэл хандлага тэр чиглэлээр бол ярьдаг уу тийм сэтгэл зүрхний боловсрол зөв хандлагын тухай ярьдаг болчихжээ. Тэгээд энэ талаар ийм сургалтыг авсан би маш их баяртай байна. Сурагчдуудынхаа өмнөөс их талархаж байна. Тэгээд 5 дахь сургуулийн 10 B ангиас анги хамтлалноороо энэхүү лекцэнд ирсэн сонсон байгаа. За энэхүү лекц нь болохоор хүүхэд гэр бүл хөгжлийн газар гэсэн байгууллагын ах эгч нар руу зохион байгуулж байгаа юм. А тэгээд энэ хүлээгц нь үнэхээр яг сэтгэл төрсөн нийтсэн яг надад тохиолж исэн чих юм уу бус хүмүүстэд тохиолж исэн гэхэн яг тиймэрхүү болохгүй байгаа тулгамдж байгаа асуудлуудыг яг хүндсэн тийм сайхан лекц болсон байна. А тэгээд энэхүү лекцийг зохион байгуулсан ах эгч нартай баярлалаа. За би болохоор яг энэхүү лекцээс юу ойлгосон бэ гэх юм бол яг би ганцхан юм уу яг гол ойлгож байгаа утгыг нь болохоор яг таны ярих гэдэг зүйлээс яг гол гэсэн зүйл нь бол өөрөө ойлгосон гэж бол итгэлтэй байгаа. Тэр бол яг эхлэхдээ таа их хэлжсэн. Мөрөөдөл та мөрөөддгөө гэж хэлсэн шүү дээ. Харин би болохоор маш том мөрөөддөг. За харин мөрөөдлөө битгий найзтай байлэр гэсэн харин би хэлчихэ. Би тест тоглолтын. Гэхдээ би өөрөөр хэлвэл би тестээрээ дэлхийн аврагч хүсдэг. Монголд болохоор дэлхийн аврагт өрсөлдөжсэн Болт гэдэг Монголын ширээний тестний 5 удаагийн аварга байдаг. Тэр дэлхийн аврагт өрсөлдөхдөө ганцхан удаа боломж алдаа 2-т орж ирсэн. Одоогоор болохоор тэр хүн намайг ивент тэгдэг. Тэгээд би тэр хүний замыг үржлүүлэхэд бол яг мөрөөдөлтэй байх юм байна. Яг мөрөөдлийн гондлоо тууштай хэмжих юм гэдэг ойлгож авлаа. Баярлалаа. Мөнх төсөв мөрөөдлтэй, зорилготой, зорилгынхаа төлөө хүсэл тэмүүлтэй байх нь бол ивент тэтгэгч спонсоруд хас өгдөг. Би яг үүндээ санал нэг байна. Оны 10-р сарын 20-оос 22-ны өдрүүдэд Говсонбор аймагаас төрөн гарсан Сагсан бөмбөгийн анхны спортын мастер Дэдлигийн 6 удаагийн авраг Улаан Хүүгийн Мөхбаатарын нэрэмжит Сагсан бөмбөгийн тэмцээн 4-р жилдээ амжилттай болж өндөрлөлөө. Тэмцээнд эрэгтэй 15 эмэгтэй 6 багийн 230 гаруй тамирчин оролцож хурд хүч ур чадвар авахалж самбаага сорин өрсөлдөж аваргуудаа тодруулсан юм. Тэмцээний эрэгтэйчүүдийн төрөлд Баяр Жаргал ахлагчтай Шивэ Ава хувьцаат компани баг тэргүүлж Бат Оргил ахлагчтай 5-р сургуулийн баг Анх Баяр ахлагч
Эмэгтэйчүүдтэй аймгийн шүүхийн алтан аргал багууд удах байруудад орсон бол эмэгтэйчүүдийн төрөлд инхчмэг ахлагчтай Шива ава хувцат компани баг тэргүүлж алтан цэцэг ахлагчтай Исмаил баг, халин жаргал ахлагчтай Чойр ортооны ган зам багууд удах байруудад орсон байна. Тэмцээний шилдэг эрэгтэй тоглогчоор 5 дугаар сургуулийн багийн ахлагч Батөргөл шилдэг эмэгтэй тоглогчоор Исмаил багийн ахлагч Эрдэн Билэг нар шалгарсан байна. Шилдэг тамирчдыг нокаучор гар утасны дэлгүүр өргөмжлөл мөнгөн шагналаар шагнаж цаашдын тэмцээний оролдоонд нь өндөр амжилт хүслээ. Энэ удаагийн тэмцээнд оролцсон багийн та өмнөх жилүүдтэй харьцуулахад цөөхөн байсан хэдий ч багууд нээлж шилдэг шин залуу тоглогчтой багтаа илсүүлсэн нь тэмцээнийг улам бүр өрсөлдөөнтэй болгож байсан юм аа. Говьсанбар аймагт сүндэрлэн байдаг хаа газраас ирсэн зочид төлөөлөгч нарын нүдийг хужирлаж гэрэл зурга дурсгал болгон татуулдаг нэгэн хөшөө бол 1975 онд Агаа их эх орны дайны ялалтын 30 жилийн ойд зориулан зөвлөлтийн цэргийнхэн босгосон цэргийн алдрын хөшөө билээ. Уг хөшөөг аймаг орон нутгийн удирдлагууд төрийн бас байгууллагууд нийлж цэргийн засварлах ойр орчмыг тохижуулж аялал жуулчлалын орс цэргийн хөшөөд цогцлбор байгуулах зураг төсөв хийгдээд байгаа юм а. Тус ажлын хүрээнд Говьсанбар аймгийн засаг дарга Батсууртай Улаанбаатар төмөр замын 1-р орлогч Милостных Игорь Васильевич, Улаанбаатар төмөр замын удирдлагын асуудал хариуцсан орлогч дарга Гамбалт, төмөр замчдын үйлдвэрчний холбооны дарга Баяраа, Улаанбаатар төмөр замын Чойр Зангилааны дарга Төгс Баяр, аймгийн үйлдвэрчний эвлэлийн холбооны удирдлагууд, Чойр Зангилааны үйлдвэрчний зөвлөлийн дарга Чинбат болон бусад албаны хүмүүс уулзсан юм. Энэ жил Монгол улс болон Оросын холбооны улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 96 жилийн ой тохиож байгаатай холбогдуулан Улаанбаатар төмөр замын 1-р орлогч дарга Милостных Игорь Васильевич төмөр замын бусад албаны Мөсөн хамтар эхний ээлжинд босоо тэнхлэгийн автозамаас цэргийн алдрын хөшөө хүртэл сайжруулсан автозам тавьж өгөхөө илэрхийлсэн юм а. Говьсанбар аймгийн Дөв Бужгийн Боржгон чуулгын уран бүтээлчид үзэгч олныхаа хүртэл болгохоор нэлээдгүй олон үзүүштэй уран бүтээлүүдийг тойрвсаар ирсэн чадварлаг хамт олон билээ. Тэгвэл тэд энэ удаад өвөл цагийн нээлтийн тоглолтоо учиртай гурван толгой дуур, 67 оны сэтгэл танагчсан дуунууд, жүжигчлсэн тоглолт мюзиклэр эхлүүлээд хаалтын тоглолтоо ховтой нутаг хэмээх сайхан тоглолтоор өндөрлүүлсэн билээ. 37 хоног дараалан тоглогдсон Дөв Бужгийн Боржгон чуулгын тоглолтууд үзэгчдийн нэгжгэр халуун алга ташилтаар дүүрэн байснаас гадна чуулгын хамт олон нийгмийн хариуцлага ухамсарлан хувьтай нутаг тоглолтоо хөгжлийн бэрхшээлтэй болон зорилттой бүлгийн иргэддээ үн төлбөргүй хүргэсэн нь онцлогтой байлаа. Дөв Бужгийн Боржгон чуулгын уран бүтээлчдийн урлагийн өрнөн их ажил үйлсийг дэмжин аймаг орон нутгийн удирдлагууд мөн тоглолтыг үзэхээр ирсэн нь чуулгын хамт олонны хэр чадварлаг болохыг харуулж байсан юм а. Үүнээс гадна өвөл цагийн нээлтийн тоглолтод үзэгчдийн хайр хүндэтгэлийг хэдийнэ хүртсэн авьяаслаг уран бүтээлчдийг урилгаар ирүүлсэн нь үзэгч олонны талархлыг хүлээж авсан юм. Мөн сүүлийн гала тоглолтыг үзсэн үзэгчдийн дундаас азтай 5 үзэгчийг тодруулан шагнал гардуулсан нь сюрпризтэй давтагдчихгүй үйл ажиллагаа болж өнгөрснийг үзэгч олон ам уралдан хэлцгэж байсан юм а. Ингээд Говьсанбар аймгийнхаа Түмэн олныг урлагийн ертөнцөөр аялуулж байдаг Дөв Бужгийн Боржгон чуулгын уран бүтээлчдтэй цаашдын ажил хөдөлмөрт нь өндөр сүндэр амжилтыг хүсье ёо. Ханаа ингээд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр Боржгон чуулгын одоо үйл цагийн нээлтийн гада тоглолтод орсон тус сэтгэл маш хөдлөөд сэтгэл их өндөр байна. Боржгон чуулгын 67 оны болон гада тоглолт хоёр тоглолтод нь оролцлоо. Дашрын дэлгэд одоо Боржгон чуулгын дарга Цэнджив бит хоёр мөн Цэндживийн маань гэр бүлийн хань Батболд бид гурав одоо найс нөхөд болоод 17-8 жилийн үр үзчихжээ. Ингээд соёл урлагийн сургуульд анх 1-р курст хамт хэсэж орсноос орсон цагаас хойш найс нөхөдтэй холбоотойгоор одоо ингээд энэ олон жил хамт яваад хоёр найзынхаа энэ сайхан чуулгын тоглолтод оролцож байгаадаа маш сэтгэл өндөр байна. Ингээд Боржгон чуулгын хамт олондоо одоо урлагийн өндөр хэмжээтэйг хамт олон хүсэн ирөө ач аргал сайн сайхан нэг хүсье. За телевизээр үзэн суугаа та бүхэн өнөөдрийг мэдээ хүргэе. Би Жоно амтлагийн ахлагч Мөнх Өргөл байна. Тэгээд анх удаа бид нар Чойрын Боржгон чуулгад ирж тоглолтод нь үйл цагийн тоглолтод хамтран орлоо. Тэгээд бидний хувьд болохоор Боржгон чуулгад анх удаа ирж тоглож байгаа болохоор
гой байла. Тэгээд дэрэс нь энэ нөгөө нэг уран бүтээлчдийн сэтгэлгээ болоод хурд тэдний одоо нэг юм уран бүтээлүүд нь их гой таалагдлаа. Хөдөө орон нутгаас ихсэн аягүй гой гой уран бүтээлүүд бас уран бүтээлч маань тойрогдж байгаа. Үндэсний үүд урлаг одоо хөгжүүлэх гэж байгаа бидний хамт бол гой сэтгэлд одоо хурж авлаа гэж одоо бодож байна. Их гой өндөр сэтгэлтэйгээр одоо энэ тоглолтод хамтран оролцлоо. Тэгээд нийт оролцсон хамт бүх уран бүтээлчд нь бас өндрөөс өндөр амжилтыг хүсье. Иннээс илүү илүү их агшин төвчний одоо маш мундаг уран бүтээлч болохт нь одоо өндрөөс өндөр амжилтыг бас хамтлагийнхаа өмнөөс бас хүсэн ярьж байна. Ингээд дуу бүлгийн боломж чуулган маань өвөл цагийнхаа үзүрийн нээлтийг нэгээд 3 дахь тоглолтоо буюу хүндлийн гала тоглолтоо өнөөдөр та бүхэндээ ингэв дэлгэн тавилаа. Ингээд 3 удаагийн тоглолт тийм маань дараахан үсэн та бүхэндээ маш их баярлалаа гэдгээ шин сэтгэлээсээ хэлье. За хүндлийн гала тоглолт нь маань бас процессын унтаг орныхаа амиг орныхаа удирдлагуудад бас баярлалаа хэлэрдэг. Иргэдийн үрдийн дарамтаа орлогч дарамтаа бас Заму нэг мөн болгоё цэн нарда бүгдэнд нь талархж байгаагаа илэр хэлье. За мөн өчигдөрхөн цагаан таягтны урсгал цагаан таягтны өдөр болсон. Тэгээд тэрэн дээр амиг орнуудынхаа хүчлийн мөрштэй иргэдийн цагаан таягтнуудаа бас энэ тоглолтноо манд билет хэдий зардаа дуусчихсан байсан ч гэсэн тусгайхан санал та бүхэндээ бас энэ хүнд олтой үзүүлэх гэж ярьсан байгаа. Ингээ хурцэрсэн та бүхэндээ бас баярлалаа. Ажил амьдрал хамгийн сайн сайхан хүнийг хүсэн өрөөё. Багчууд иргэдийн бүтэлч ариун ших арга болон ном унших соёлд суралцуулах, номыг хайрлах сэтгэлгээнд сургах, номоор дамжуулан амьдралын арга ухааныг олж авахд туслах зорилготойгоор Говьсүмбэр аймгийн нийтийн номын сангаас хөгжлийн бэрхшээлтэй, тэр дундаа харааны бэрхшээлтэй болон зорилттой бүлгийн иргэд уншигчдийн дунд номын сайн нөхөр сарын аяныг 2017 оны 9-р сарын 25-наас 10-р сарын 26-ны өдрийг дуустал зохион байгуулж байгаа юм а. Номын сайн нөхөр сарын аяны хүрээнд хамгийн олон ном болон хамгийн олон цахим ном уншсан иргэн, хамгийн олон ном уншсан хүүхэд миний хүсэл ил захтлын уралдаан, уран уншлагын уралдаан болон асуулт хариултын тэмцээнүүдийг зохион байгуулахар төлөвлөжээ. Говьсүмбэр аймгийн хөгжлийн бэрхшээлтэй иргэд зорилттой бүлгийн хүүхдүүдийн дунд зохион байгуулж буй номын сайн нөхөр сарын аяныг ивент тэтгэгчээр Дашдулам захиралтай Жанжин Чойрын Данжин сахиус, Төрийн бас байгууллага, Отгон цэцэг захиралтай Хаан банк, Бат цэцэг захиралтай Сүдийн цэцэг эмийн сан, Даваа нэм захиралтай Сүмбэр буйнт хувьцаат компани, мөн 5 дугаар сургуулийн олон цэцэг багш, Байгаль цэцэг захиралтай Бидний хад хувьцаат компани, Мөнхтөл захиралтай Canon компьютер хэвлэлийн газар, Жавхлан төгс захиралтай Оргилтчд буудал, Инх отхон жаргал захиралтай G Mobile-ийн салбар, мөн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар зэрэг байгууллагууд ивент тэтгэгчээр хамтран зохион байгуулж байгаа юм а. Олон улсын охтын эрхийг хамгаалах өдрийг өнөөдрийн охид маргаашийн малайлагчид хүүхэд нэг эрдэнэ хүмүүжил 1000 эрдэнэ нурандар 7 хоногийн аяны хүрээнд зохион байгууллаа. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн 2011 оны 12-р сарын 19-ний өдрийн хуралдаанаар дэлхийд даяар жил бүрийн 10-р сарын 11-ний өдрийг охтын өдөр болгон тэмдэглэн өнгөрүүлэхээр тунхагласан байдаг. Харин манай улс 2012 оноос эхлэн олон улсын охтын эрхийг хамгаалах өдрийг тэмдэглэн өнгөрүүлдэг боломжтой болсон байна. Аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас энэ өдрийг тохиолдсон дуулан охтын дуу хоолойг сонсох хүч чадал авиас бэлгийг олон нийтэд сурталчлах, охтод тулгамцсан асуудалд анхаарал хандуулж шийдэх арга замыг тодорхойлоход уриалсан олон ажлыг зохион байгууллаа. Охтын дунд нээлттэй хилэлцүүлэг ярилцлага, охид бидний дуу хоолой сэдэвт илтгэлийн уралдаан, охид бидний хүсч буй ертөнцийн сэдэвт эсээ бичлэгийн уралдаан, эцэг эхчүүдийн дунд охин өрмөн шүлэг захтлын уралдаан, өсвөр насны охтод тулгамцсан асуудал буюу үерхэл нөхөрлөл болон хүсээгүй жирэмслэлт, үр хөндлөлтийн талаар чөлөөт ярилцлага, охтын сэтгэл зүйн онцлогийг
дагалдсан мэрэгчлийн сэтгэл зүйчийг урьж лекц ярилцлагыг хийх зэрэг ажлуудыг Политехникийн коллеж эрхүү боловсролын сургуулийн оюутан сурагчдын дунд зохион байгуулсан юм а. Мөн октийн өдрийг олон нийтэд сурталчлан таниулах зорилгоор орон нутгийн мэдээ мэдээллийн хэрэгслэр сурчилгаа гарын авлага бэлтгэн гаргаж сургуулиудаар сурчилгааны ажлыг зохион байгуулсан юм а. Охид бидний дуу хоолой сэдэвт элтгэлийн уралдаанд 11 баг өрсөлдөж 5-р сургуулийн эерэг энерг баг 1-р байр, 3-р сургуулийн лартма баг 2-р байр, 5-р сургуулийн манлайлагч баг 3-р байрыг тус тус эзэлж элтгэлийн уралдаанд оролцогч охид өнөөдрийн октоос маргаашийн манлайлагчид уриалгыг гаргаж өөрсдийн үзэл бодол тулгамдаж буй асуудлаа нээлттэй ил тод хилэлцсэн юм а. Тэгвэл охид бидний хүсч буй ертөнц эсээ бичлэгийн уралдаанд 5-р сургуулийн 12-ийн В ангийн сурагч Ана Ужин 1-р байр, 5-р сургуулийн 9-ийн Б ангийн сурагч Өнөр Заяа 2-р байр, 1-р сургуулийн 10-ийн Б ангийн сурагч Зул Цэцэгнар 3-р байрыг тус тус эзэллээ. Эзэгчүүдийн дунд зарласан охин өрмийн сэдэвт шүлэг захтлын уралдаанд иргэн цэрэн тогтох үгэн тэмшүүлгээрээ 2-р байр, Сүмбэр сумын 1-р багийн иргэн Баяр Цэнгэл 3-р байрыг тус тус эзэллээ. Монголын сурагчдын албатай хамтран мэрэгчлийн сэтгэл зүйч урьж уулзалт ярилцлага зохион байгуулж зайлшгүй шаарлагтай 20 хүүхдүүдэд ганцаарчилсан сэтгэл зүйн зөвлөгөө өгч ажиллалаа. Уулзалт ярилцлагад хамрагдсан 300 гаруй охид өнөөдрийн охид маргаашийн манлайлагчид хүүхэд нэг эрдэнэ хүмүүжил 1000 эрдэнэ уриалгад нэгдэж гарын үсгээ мөн зурсан юм аа.